Чуулганы хамгийн чухал хэсэг юу вэ гэдэг дээр хүмүүс янз бүрийн ойлголттой бас байж идэг. Зарим хүмүүс чуулганы хамгийн чухал хэсэг юу вэ гэхээр барилга гэж бас ойлгодог хүмүүс бас байдаг. Зарим хүмүүс бол ямар нэг хөтөлбөр гэж бас ойлгодог хүмүүс бас байдаг. Зарим хүмүүс чуулганы хамгийн чухал хэсэг юу вэ гэхээр нэм гарагийн цуглалт гэж ойлгодог хүмүүс бас байж идэг. За эсвэл зарим хүмүүс чуулганы хамгийн чухал хэсэг юу вэ? Чухал зүйл нь юу вэ гэхээр мэдгүй хүмүүс бас байж идэг. Эсвэл хугас ойлголттой хүмүүс бас байж байгаа гэж хэлж болно. Хугас ойлголттой. Чуулганы хамгийн чухал зүйл юу вэ? Хамгийн чухал зүйл бол амьд харилцаа юм аа. Хоорондын амьд харилцаа юм. Тэнд өөрчлөлт, шинжилэлт, халамжлалт, тэнд залбирал, тэнд нөхөрлөлт, тэнд сайн сайхан зүйлүүд, муу муухай зүйлүүд цэвэрлэгдэн угаагдаг тийм процессыг явагдах газар бол чуулганы хамгийн чухал нандин зүйл юм аа гэж бас хэлж болно. Нандин зүйл юм гэж хэлж болно. Тийм учраас бид нар 246 дугаар ишлээс 46-аас 47 дугаар ишлэлийг харах юм бол тэд нар өдөр бүр сүм цуглараа тэгээд айлаас айлд очиод хуваацааж нөхөрлөж байгаа зүйлүүд тэр зүйлүүдийн харангуут нь бурхны зүрх сэтгэл нь маш их хөдөлж тэгээд зогсохгүй эргэн тойрон амьдарч байгаа хүмүүс ч гэсэн бас яасан бэ тэр зүйлүүдийг хараад баярлан хөөрж тэгээд тэд нар хүндэлж өссөн. Тэгээ бурхан тэдний хүмүүсээр яасан бэ сүм чуулганы итгэгчдийн дээр юу бий болгосон бэ гэхээр итгэгчдийн тоог, аврагчдын тоог өдрөөс өдөрт нэмсэн гэж ярьж байгаа гэж хэлж байна. Тэгээ чуулган болгонд явж байгаа хүмүүс бол юуг мөрөддөг вэ? Чуулган итгэгч болгон чуулган маань том болоосаа, өсөөсөө олон хүмүүстэй болоосаа гэж ер нь тодорхой хэмжээнд хүсдэг хүмүүс бас байгаад байгаа. Үйл итгэж хүмүүс ирээсээ, таньж мэдгүй хүмүүс ирээсээ, миний хайртай хүмүүс ч гэсэн аврагдаж манай чуулганд хамрагдаасаа ирээсээ гэж боддог баг. Гэхдээ үнэн чухал процесс нь бид нар энэ зүйлийг бий болгохын тулд бид нар 46 дугаар ишлэлээр илүү фокус тавиасаа гэж хэлмээр байгаа. Тэд нар сүм цугларч гэж ярьж байгаа. Тэгээ дараа нь ясам айлаас айл гадагшаа гараад цугларч боломжтой газруудыг бид нар олоод хуваалцаж нөхөрлж ирсэн гэж ярьж байгаа. Тэдний хуваалцаж нөхөрлөж байгаа процесс нь юу байсан бэ гэхээр тухайн үеийн соёл иргэншилд бол байхгүй зүйлийг тэд бий болгож эхэлсэн. Тухайн үед бол баян ядуугийн ялгаа. Тийм. Ромын колоничлол болно бас колоничлолд байгаа улс орнуудын ялгаа гэдэг бол харьцангуй байсан гэж хэлж болно. Хүмүүс туслана гэдэг ойлголт бол тэр урагтаа байхгүйсэн. Харин сүмээс гараад хүмүүс ядуус туслаад, халамжлалт туслаад, айлд ороод байгаа зүйлүүдийг хуваалцаж, тэдний зүрх сэтгэлийн сэтгэл зүгөө сонсоод, тэдний байхгүй байгаа зүйлийг нь хуваалцаж өөрсдөөсөө гаргаад, тэдний байгаа зүйлүүд нийтих байсан. Надад байгаа зүйл ч гэсэн чинийхээ, чамд дутуу бол би чамд өгөө гэдэг юм хамтын амьдрал байсан. Тэр нь юу болсон бэ гэхээр эргэн тойрондоо бүүм гэсэн. Өөрөөр хэлбэл юу болсон бэ? Хүн болгоныг хүндэтгэл хайрыг соронц мэд татаж байсан байхгүй анхны чуулган. Анхны чуулган. Бурхан яг л энэ чуулганыг л дэлхийд дээр байгаа өнөө цагт үйл ажиллагаа явуулж байгаа чуулгануудыг бүгдийн тийм байгаасаа гэж хүсдэг юм а гэж хэлж байна. Тэгвэл тэр чуулганы хамгийн гол чухал зүйл нь юу вэ гэхээр жижиг бүлэг буюу эсийн бүлгээ гэж хэлж байна. Эсийн бүлэг гэж хэлж байна. Яагаад гэвэл бид нар эхлээд ном руу очицгоё. Бидний бурхан ямар бурхан бэ? Бидний бурхан биш ганцаараа ажилладаг бурхан бол биш. Тэр хамтаараа ажилладаг бурхан. Амен. Хамтаараа ажилладаг бурхан. Хамтаараа ажилладаг. Тэр бидний амьдралд ганцаарчлаг ерөөсөө төлөвлөөгүй. Амен. Бурханы төлөвлөгөө бол хамтдаа байхаар биднийг төлөвлөсөн. Амен. Бид нар эхлээд номын 2 дугаар бүлгийг харцгаая. За би даагууд удахгүй нэг зураг харуулна. Тэгээд та нар тэр зургийг хараад ер нь бол чуулганы систем бол юу вэ гэдгийг та бодож үзсэн. Систем гэдэг чинь уялдаа холбоо учир зүг ярьж байгаа. Логик, логистик нь хоорондоо ямар нэгэн зүйл хүрэх процессуудыг тогтвортой үйл ажиллагааг ярьж байгаа гэж хэлж болно. Тогтвортой үйл ажиллагаа гэж ярьж байгаа. Чуулган бол цуглаан бол биш. Цуглаан бас чуулган бас биш. Бид нар энэ цалаачсан бус ойлголтуудыг бид нар сэргээх хэрэгтэй гэж хэлж болно. Цуглаан гэдэг нь бол тодорхой цаг хугацаатай, тарах цаг хугацаатай, эхлэх цаг хугацаатай тодорхой хөтөлбөртөд хараад явах цуглалт гэж хэлж байгаа. Тодорхой зорилготой. Харин чуулган бол эхлээсээ буюу грекээр болвол дуудагчсан хүмүүсийг цуглалт гэж ярьж байгаа гэж хэлж байна. Тэгээ улсын хурал дээр юу болдог? Чуулган болдог шүү тийм үү? Тэд нар бол ард түмнээс сонгогдоод тусгаалan томилогдсон хүмүүс тэнд яг бүхэл тодорхой цаг хугацаанд тэд нар яасан бэ? Зорилготойгоор цуглардаг. Тэгээ тэр цугларсан тэр дуудагчсан томилогдсон хүмүүсийг бол юу вэ? Хийж байгаа үйл ажиллагааг чуулгаа гэж зарлаж байгаа гэж ярьж байгаа. Тэгвэл өнөөдөр чуулган бол юу вэ? Бид нар бол Христэд дамжуулаад бүгд дуудагчсан хүмүүс. Амен. Тэгэхээр чуулган гэдэг ойлголт маань өөрөө маш юм харьцангуй байж магадгүй. Өнөөдөр ганцаараа байсан ч гэсэн та чуулган. Яг л бурхнаар дуудагчсан. Та хоёулаа байсан ч гэсэн чуулган. Амен. Та эсрэг бүлэг байсан ч гэсэн чуулган. Амен. За тэгэхээр юу вэ? Бид нар Эхлэл 2-ын 18 дахь эшлэлийг та бүхэн бас
Уншаасаа гэж бас хэлмээр байна. Эхлэл 2:18. Эхлэл 2:18. Эхлэл 2:18. Заасан уу? За хамтдаа уншия. 3:I. Эзэн бурхан хүн ганцаараа байх нь сайн биш. Би түүнд тохирох туслагчийг бий болгоё гэж хэлсэн байгаа. Амен. За энд юуны тухай гарч ийн вэхээр хамгийн чухал бид нар өнөөдөр тавих фокус юу вэ гэхээр сайн биш гэж ярьж байгаа. Эхлэл номын 1-2 дугаар бүлэг бол үндсэндээ тус тусдаа дараалал явж байгаа процесс биш. Тэр яг эхлэл 1-2 дугаар бүлэг нь өөрөө нэг цаг үеих нэг одоо нэгдсэн бүлэг гэж хэлж болно. Гэхдээ тэн дотор дарааллын процессуудыг нь ялгаж гаргаж ирсэн 2 дугаар бүлэг гэж ярьж байгаа гэсэн үг. Бид нар эхлэл номын 1-26 дугаар ишлэгийг харах юм бид хамгийн сайн мэддэг ишлэг байна. Өөрийнхөө дүр төрхөг тэдний бүтээгээ хүмүүсийг бүтээгээд өнөр өтгөн болоод олширтгаа тий захирдгаа гэж гарч байгаа шүү тийм үү. Тэрний 25 дугаар ишлэлээр ан амтаа ургамлаад газар уснаа явж бүгдийг бүтээсэн түүх гарч байгаа гэж хэлж байна. Харин нэгдүгээр бүлэгт 2 дугаар бүлгээс харах юм бол Адамыг чи бүх амьтдыг нэрлээ гэж хэлсэн. Тэгээ Адам бүх амьтдыг нэрлсэн. Гэхдээ Адам гэртээ ирэхэд юм уу эсвэл хин нэгэнтэй нэр олдохгүй хатад адуу гэж нэрлээ туулаа гэж нэрлээ ч юм уу тий. Маш олон юм хийгээд ядаж байсан баг. Түнд хуваалцах сэтгэлээ хин нэгэнтэй өөрийгөө сонсох тийм орон зай тийм сэтгэл зүйн хөвж гисэн тийм сүнслэг байдлаар гисэн нөхөрлөх нэг байхгүйсэн баг. Тэг хүмүүс юу гэж бодчих. Нэгдүгээр бүлэг бол тэр жигтэй энэ бол бүгдээрээ бурхны хамгийн нэн сайн төгс төгөлтөр процессуудын тухай дурдж байдаг. Гэтэл тэнд дунд юу байсан бэ гэхээр сайн биш гэж нэг үг гарч ирж байгаа. Тэрний үгээр энэ 2:18 дээр гарч ирж байгаа. Сайн биш гэдэг нь юу вэ? Бүрэн биш, арай болоогүй төгс биш гэдгийг илэрхийлж байгаа гэсэн утгатай зүйл нь. Тэгвэл яагаад Адамыг тэр процессыг 2 дугаар бүлэг дээр тодорхойлж гарч ирсэн бэгээр хүн ганцаараа амьддаг хүн биш юм аа. Хүн бол заавал хамтараа амьдрахаар бүтээгдсэн гэдгийг тодруулахын тулд 2 дугаар бүлэг дээр сайн бишээ гэж үгийг гаргаж ирсэн гэсэн утгатай зүйл юм. Тийм учраас бидний бурхан юу вэ? Бид ганцаардлаар амьдрах, ганцаарч амьдрах, бөөний хэлж амьдрах, хин нэг тусламжгүй амьдрах, эсвэл хин нэг тусалж чадахгүй амьдрахаа бидний бүтээгөөгүй. Бидний ямар ч үе жаргал зовно хамтаа амьдрахаар бүтээсэн нэг юм гэж хэлж байна. Амен. Тийм учраас ах トゥ нар та ганцаардаж байгаа бол бурханы төлөвлөрөөс гадуур байгаа гэж хэлж байна. Та чуулган дотор ганцаардаж байгаа бол бурхны төлөвлөрөөс ганцаардаж байгаа гэж хэлж болно. Бурхан хизээч хүнийг ганцаарангаар амьдруулахаар бүтээгээгүй юм а гэдгийг бид энэ 2:18-аас ойлгож болно. Тэгвэл бид нар 1-2 дугаар бүлгээс харах юм бол өвчин байгаагүй. Зовлон байгаагүй. Айцгүйс байгаагүй шүү дээ. Мөн үү? Хүмүүс ганц сайн биш өнө гэдэг энэ зүйлийг харах юм бол магадгүй болохдоо гим үгэд байсан, асуудал байсан, зовлон бэрхшээл байсан гэж магадгүй бодож байна. Харин бурхан яасан бэ? Өөрөг нь хавирганаас нь дотнчлан тэр хамтрагчийг хамтаар амьдрагч тэр нэг бүтээсэн гэж хэлж байгаа. Магадгүй шороноос бүтээсэн бол чи одоо шороноос бүтээсэн намайг бурхан мөр амин амьсгалаар төрөөж бүтээсэн гэж хоорондоо маргалж байсан баг. Харин хамтын амьдрал тийм нандин харилцаатай амьдрал бол юу вэ? Тэр үнийг хавирганаас бүтээсэн буюу бидний жаргал зовлонтой үед итгэж хүмүүс, бурханы хүмүүс үргэлж хамтдаа амьдрах, нэг ам шиг амьдрах тэр учир шалтгаантай юм гэдгийг тэдэнд яасан бөвлөөс юм а гэж хэлж болно. Тэгвэл танаас асуулт байна. Өнөөдөр та чуулганд явж байгаа ганцаардж байна уу? Ганцаарч юу ямар нэгэн байдлаар сүнслэг байдлын үйл ажиллагаанууд үйлчлэлийн үед гэр бүлдээ байгаа ч гэсэн та бурхны дотор чуулганд итгэж чуулганд явж байгаа ч гэсэн ганцаардж байна уу? Магадгүй бид нар өөр мэдээлэлгүйгээр яасан бурхны төлөвөөс гарсан байхыг үгүйсэх юм а гэж хэлж болно. Хүн болвол ярих хүнгүй байвал хуваалцах хүнгүй байвал чуулган дотор амьдралдаа ч гэсэн ялгаагүй сэтгэлзүүд айж мажаар ганцаарддаг. Тийм үү? Айж мажаар хүчгүй болж эхэлдэг. Айж мажмар тотшиг болж эхэлдэг. Та нар Facebook дээр, сошиал дээр харах юм бол олон дагагчтай хүмүүс бас байж идэг. Олон дагагчтай хүмүүс олон дагагчийнхаа өмнө инээж, ханиаж, гой сайхан өөдрөг тийм нөлөөнүүдийг бол ярьж идэг. Гэхдээ түүний зүрх сэтгэл дотор юу вэ? Ганцаардсан хүмүүс маш их байж идэг. Маш их хүмүүс байж идэг. Яагтвэл тэр хувьчлаг хүмүүстэй нүүр тулгаас айдаг юм байдаг. Магадгүй тийм байж болох юм. Эсвэл хин нэгнээс ямар нэгэн байдлаар шарх сорив аваад сэтгэл зүйн хувьд бол ганцаардаад хүнд хэцүү амьдчиж болох юм. Инээмсэглэлийн ард хоосон амьдарч байгаа хүмүүс маш их байна. Би бурхан таартай бурхан бол агуу, бурхан бол хязгааргүй. Бурханы хайр бол хаасаагүй оршиж гэж ярьж болно. Есүс намайг аварсаа гэж ярьж болно. Гэхдээ бид чуулган дотор ганцаардах учиргүй хүмүүс юм аа.
Номлогчийн үгс 9-р бүлэг дээр юунуудаа гарч байгаа вэ гэхээр хин нэгэн чинь унах үед түүнийг босгохгүй байхгүй нь бол хамгийн өрөвдөлтөө гэж хэлсэн байдаг. Хуучин гэрэлээр хамгийн гонигтай үг бол өрөвдөлтөө үг байхгүй юу? Өрөвдөлтөө үг байхгүй. Харин Есүс шинэ гэрэлээр тэр өрөвдлийг үгүй болгосон. Өрөвдөлтөө гэдэг үг. Өрөвдөлтөө гэдэг. Өөрөөр өрөвдөлтөө гэдэг нь чамааг унахад ганцаардахгүй чамд нэг тусламж хэрэгтэй туслах хүнгүй байна гэдэг нь бол өрөвдөлтөө хүн байхгүй юу? Өрөвдөлтөө хүн. Ялангуяа бид нар ч гэсэн бас яг уу ийм байдлаар амьдарч болохгүй юм аа. Амьдарч болохгүй юм. Бид нар ямар нэг чуулганд ирээд мэдээлэлээр мэдлэгээр оролцдог хүмүүс бол биш. Бид нар харилцаагаар амьдардаг хүмүүс болох хэрэгтэй гэж хэлж байна. Бид нар харилцаагаар амьдрах юм бол юу болох вэ? Намайг гонигтай байгаа, намайг хэцүү байгаа хүмүүс жижиг бүлгээр дамжуулаад, эсийн бүлгээр дамжуулаад мэдэх боломжтой. Намайг хүлээж авах боломжтой, намайг таньж мэдэх боломжтой гэж бас хэлж байна. Тийм учраас бид нэг зураг гаргая. Тэгээд тэр зургийг бас та бүхэн төсөөлөөд бодоорой. За би нэг номлолоо юу руу оруулаад ингээд юу гаргасан. Нэг юм гаргасан. Зөндөө алдаа байсан. Тэгээд янзлаад гайгүй баха. Өмнө гоё болцсон байна. За. За тэгээд ийм байна. Тэгээд чуулганы хамгийн чухал зүрх болвол зүрхэн одоо үйлчлэл болоод бүлэг болвол эсийн бүлэг гэж бас хэлж байгаа. Эсийн бүлэг. За тэгэхээр бид нар яг өнөөдөр бидний бурхан ганцаараа амьдрахаар юусоо бүтээгүй хамтдаа амьдрахаар бүтээсэн гэдгийг бид нар харах хэрэгтэй. Адамыг ганцаарангаар нь хөөр хийдээгээд орхиогүй. Харин түүнд хандагчийг бүтээсэн тийм үү? Энэ бол тийм учраас итгэлийн амьдрал гэдэг бол чуулган дотор ганц хүн баатар болохоор ч юм уу эсвэл Христ итгэлийн дүгүүд ганц хүн тий цор ганцаараа итгэж болохоор бурхан ерөөсөө хүмүүсүүдийг амьдралыг төлөвлөөгүй. Харин тэр хүнээр дамжуулаад хамтын амьдралыг, хамтын итгэлийг хамтдаж тэр амьдралыг бүтээхэд тул бурхан яасан бэ? Авралын процесс дотроо энэ анхны эхлээд 2 дугаар бүлгийг шингээж өгсөн байгаа байхгүй юу? Шингээж өгсөн. Хэрвээ чи удаан ганцаараа яваад ч юм уу те ганцаараа явах юм бол ядарнаа, цөхөрнөө, амьдралаа хуваацахгүй болоо чи удахгүй явах уу? Унах болно гэдэгт бол бид нар бол эргэлзэхгүй байна. Харин чи харилцаанд ороод эсийн бүлэгт ороод хуваалцаж ярилцах юм бол хамгаалагдах болно, дэмжигдэх болно. Чи өсөх болно гэж бас хэлж байна. Өсөх болно. Тэгэхээр өөрөөсөө асуух хэрэгтэй. Би одоо ганцаараа явж гэнэ үү? Чуулганд хүмүүс намайг явж байгаа, миний нөхөрлж байгаа эсийн бүлэгт явж байгаа хүмүүс намайг мэдэж өгнө, намайг ойлгож өгнө, тэ? Намайг босгох хүн ер нь байна уу? Тийм үү? Миний амьдралд ер нь хэн надад туслах зөвлөгөө өгөх хүн хэн байгаа вэ? Надаас зөвлөгөө авч байгаа хүн бас хэн байгаа гэдгийг та бүхэн эргцүүлж хараарай. Тийм учраас бурхан юу гэж хэлж байгаа вэ? Ганцаараа байх нь сайн биш ээ гэж хэлсэн байгаа. Хажуунаас хэлцгээ. Ганцаараа амьдрах нь сайн биш ээ гэж. Тийм учраас бид нар харах ёстой зүйл байна. Бид нар энэ шувуу шиг одоо энэ бүргэд мэт бүгдээрээ бай гэж ярьж байгаа ш тийм үү? Бид нар сая 40-ийн 30 40 бүлэг дээрээс ерөнхийд нь харах юм бол бүргэд бол яах ёстой вэ? Нэг далавчтай биш тийм үү? Хоёр далавчтай тийм үү? Чуулганд ч гэсэн бас цуглалтыг харах юм бол хоёр далавчаар ер нь бол эрдэмтэд тийм үү? Ер нь одоо энэ талын судалгаагаар бол гой зүүрлэж ярьдаг юм. Тэгээ чуулган бол хоёр одоо юм үндсэн системийг үргэлж явах хэрэгтэй бай. Дээгүүлж явах хэрэгтэй. Нэг нь бол юу вэ гэхээр нийтийн цуглалт. Буюу одоо сүм цугларсан хэсэг байгаа. Нөгөөх нь болохоор одоо 46 дугаар эшлэлээр гарч байгаа айлаас айл буюу дэнтэй цуглах жижиг бүлийг тодорхойлж байгаа гэж хэлж байна. Тодорхойлж байгаа гэсэн утгатай зүйл юм. Та нар цуглалт дээр харах юм бол нэг хүний урдаас номлолыг сонсож байгаа тийм үү? Тэгээд та нар тараал яваад өгчнө. Гэхдээ энэ бол яг амьд харилцаа бас биш. Харин бид нар эндээс гараад юм уу бүлэг бүлгээр болох амьд харилцаа бий болно гэж ярьж байгаа. Бид нар ойлгоогүй мэдээгүй чадахгүй ойлгож чадахгүйгаа одоо болоод ухаарч чадахгүй зүйлүүдийг бид нар эсийн бүлэг дээр сурах боломжтой гэж хэлж байна. Эсийн бүлэг дээр. Тэгвэл бид нар Мосегийн зарчмыг бодж үзье. Хэрэв бид нар өнөөдөр пастор бүх зүйлүүдийг пастор урд гараад янз бүрийн байдлаар ингээл номлоод байж болно. Тэгээд та нар яг үзэгчд болж болно. Харин бид нар үзэгчд биш. Бид нар амьд харилцаатай өөрчлөлттэй байхын тулд бид нар жижиг бүлэг бидэнд хэрэгтэй гэж хэлж болно. За бид нар 14 дугаар бүлгийг бол мэдэн тийм үү? Ятро буюу Мосегийн хатан их Мосегийн гайхамшигтай улаантай гэсээр гаталцсан тэр мэдээг сонсгоод очиод уулзах гэсэн чинь уулзах цаг байхгүйсэн. Юу болсон бэ? Өдөржингөө хүмүүс асуудлуудаа барьсан. Тэгээд тэнд нэрсэн гомдол маргаан те Мосетой ойрхон хүмүүстэй атаархаа ч юм уу те эсвэл Мосе нэг үдэ хитрхийг цаг аваад нөгөөд нь асуудал тайлж чадахгүй бүх асуудлууд үүссэн байсан.
Тэгээд ерөөсөө Израилийн ард түмэнд израилчуудад асуудууд тэр чуулган дотор асуудууд маш их байсан. Тэг хүнээс хамааралтай болж гэлсэн. Харин Ятра юу гэж хэлсэн бэ? Чи энэ мэдэрээ явах юм бол чи байтугай наад хүмүүс чинь ч гэсэн бодоо олно гэж хэлсэн байна. Бодоо олно гэж хэлсэн. Тэгээд юу гэж хэлсэн бэ? Ятра Эхлэл номын 18-ыг 21-22 дугаар эшлэгийг уншъя. Эхлэл ном 18-ыг за хойно гоё Библи байгаа шүү те. Бүгдээрээ бас Библиудээ авчраагүй болоод Библийг гоё хэрэглээрэй. 18-ыг 21-22. За хамтдаа уншъя. 3 21-22. Осло манайхаа. За хамтдаа уншъя. 3 И. Буруугаар олсон олзыг үзэн яддаг. Шудраг хүмүүсийг сонгож аваад тэднийг ард түмний дээр 1000-д 150 болон 10-ийн дараагаар тавь. Тэд ард түмнийг бүхий л цагт шүүг. Аливаа том хэргийг тэд чамд авчирч харин аливаа жижиг хэргийг өөрсдөө шүүг. Тэгвэл тэд ачаанаас чинь үүрэлцэж чамд хэлбэр болно гэж хэлсэн байгаа. Амен. Юу гэж хэлсэн бэ? Ятра энэ байдлуудыг хараад чи ингэж удаан явж болохгүй гэж хэлсэн байгаа. Энэ маш чухал анхааруулгыг хэлсэн байгаа. Бид нар хичнээн чуулган байна. Алсын хараатай, зоригтой олон процесс үйл хөдлөлттэй байсан ч гэсэн буруу системтэй байх юм бол хичнээн сайн зориг байгаад нэмэр байхгүй. Тийм учраас Ятра юу гэж хэлсэн бэ? Чи 10-ыг, 50-ыг, 100-ыг, 1000-ыг бүтээ гэж хэлсэн байгаа. Бид нар энэ түүхийг бол бидний Чингис хааны за Атилла тий бүр манай өмнөхөөс одоо энэ ихэлсэн одоо цэрэг дайны одоо стратеги бас чухал төлөвлөгөөч тийм үү. Энэ бол маш сайн гарц гаргалгаа байсан. Тэгвэл юу вэ? 1000-ыг, 50-ыг, 100-ыг, 10-ыг бүтээ гэж хэлсэн. Энэ юу вэ? Ажил, үйлчлэл, чуулганы бүтцийг маш энгийн хэлбэрлөө оруулсан гэсэн утгатай зүйл юм. Өөрөөр хэлбэл дөнгөж Ятра хурж ирсэн чинь маш хүнд байсан. Өвчнөд, зовлонтой, асуудалтай, маргаантай, мэтгэлцээтэй хүмүүсээс нь тэгээд тэр бүгдээрээ Мосег хүлээж ирсэн. Яг л бүгдээрээ пастораас хамааралтай хүмүүс байсан гэж хэлж байна. Үнэ цагаар хэлбэл пастортай уулзахгүй болохгүй, пастораа залбируулахгүй болохгүй, пастор бидний энэ асуудлуудыг бидний гэр бүл дээр ирэхгүй бол болохгүй гэдэг энэ асуудал байсан гэсэн утгатай зүйл юм. Чуулганы эзэн бол Есүс Христ юм а гэж хэлж байгаа. Амен. Тийм учраас хүн бүрд анхаарлаа хандуулахын тулд 10-ыг бүтээсэн гэсэн үг байхгүй юу? 9 бүлгийг бүтээсэн. 10 нь юу вэ? 10 хүнийг хариуцна гэсэн үг байхгүй юу? 10 хүнийг хариуцна. 10 хүний төлөө залбирна гэсэн утгатай зүйл юм. Тийм учраас чуулган нэг хүний хүч чадалтай чадвартай хүн дээр төвлөрдөг биш. Өнөөдөр та бүхэн энэ хүн байхгүй бол яах болоо гэдэг тийм асуултууд тулгарч ирсэн үү? Магадгүй танд итгэж найжж ирсэн итгэлийн чинь ах ч юм уу итгэлийн чинь одоо нөлөө үзүүлжсэн тэр нэг байхгүй болчвол та юм чуулганд өршлөж явах уу гэдэг асуулт байгаа гэсэн үг. Заримдаа бид нар ийм үгийг сонсдог. Айгүй нөлөө үзүүлэл үлгэр дуурайл үзүүлжээс ах минь байхгүй болчихлоо гэд гуниглаад үлддэг хүмүүс бас байдаг. Гэхдээ үлдэж байгаа нь тэр эзнийг харах боломжууд нь нэгсэн гэж хэлж болно. Мэдээж тэдгээр хүмүүс эзнийг харахад саад тусан гэсэн үг биш. Тэр бурхан тэр хүмүүсээр дамжуулаад бурханыг харах боломжуудыг нээсэн гэж хэлж болно. Тийм учраас чуулган хүний хүч чадал дээр биш, системд төвлөрөх хэрэгтэй гэж хэлж болно. Систем сэтгэл хөдлөл байхгүй. Янз бүр гой сайхан хөтөлбөр, гоо ангисэг байхгүй гэж хэлж болно. Хөгжим техник байхгүй гэсэн утгатай зүйл юм байхгүй. Тэнд юу байнгын тогтмол процесс явагдана гэсэн утгатай зүйл юм. Энэ бол чухал зарчим. Бид нар системийг зарчим болох хэрэгтэй. Зарчим болох хэрэгтэй. Өнөөдөр жоохон ийм төлөвлөлттэй жоохон ярих бах, тийм? Хэрэв бүтэн систем байхгүй хүмүүс айжмдаа алах болголоо. Тэгэл дахиад 3 жилийн дараа чуулган дахиад нэг өөр хүмүүсээр цуглах болно. Нөгөө нэг байдаг гэдэг дээр байхгүй болоод өөр хүмүүс ирэх болно. Харин он цаг хугацаа өнгөрөх тусам байх ёстой. Байр савнд дүүрээд хүмүүсийн цугларалт нь идэвчээд үргэлж явах. Чуулганд янз бүрийн тоног төхөөрөмж байхгүй ч гэсэн амьд өөрчлөлтөд явах газар бол системтэй чуулган юм аа. Амен. Тийм учраас ахтунаар та бүхнийг өөрийнхөө эсийн бүлгийг жижиг бүлгүүдэд нэлээд юм акцент, нэлээд юм ач холбогдол өгч учир зүгүүдийн эргцүүлэн тунгааж хараасаа гэж бас хэлмээр юм.
Хараасаа гэж хэлмээр. Бид нар эсийн бүлгийг дутуу болгоод буруу ойлгоод юм уу эсвэл энэ талаар нэг ойлгомжгүй тодорхойгүй ч юм эсвэл ойлгох хүсэхгүй байх юм бол эргээд магадгүй та ганцаараа үлдэх болно. Ганцаардах болно. За бид нар дуулал 133-ийн 1-р эшлэгийг бас үзье. Дуулал 133. Дуулал 133. Бид нар бүлэг дотор цугларах уу тэнд аюу гоё юм бий болно. Тэнд маш гоё өрөөл бий болно. За бид нар өрөөл дуртай шүү дээ. За 133-ийн 1. 1-ээс 3-ыг уншъя. 3 харах тун ах トゥ ус хамтдаа нэгдлэр амьдрах нь хичнээн сайхан, хичнээн тааламжтай байв. Энэ толгой дээрх сайн тус сахлаар Аароны сахлаас доош бууж хувцсныхын захаар урсахтай адил Сионы уус дээр буудаг Хермоны шүүдэр адил юм. Учир нь тэнд эзний ерөөлийг мөнх амийг тушаасан билээ гэж ярьж байгаа. За тэр ерөөлийн тухай ярьж байна. Ерөөлийг мөнх амийг тушаасан гэж ярьж байгаа. Тэгээ энэ ерөөлийг айгүй гой зүүрлэж уянгалуулж одоо хэлсэн байна шүү дээ, тийм үү? Юу гэж адилтгсан байна? Толгой дээр сайн тос сахлаар Аароны сахлаар доош бууж хувцсныхын захаар урсахтай адил Сионы уус дээр буудаг Хермоны шүүдэр адилаа гэж ярьж байгаа. Тэгээд биднийг хамтдаа байх тусам юу болох вэ гэхээр бурхан тэнд ерөөлийг асгадаг юм а гэж ярьж байгаа. Ерөөлийг өгөхийг тэнд бэлдэж өгдөг гэж хэлж болно. Хамтдаа байх. Тэгвэл тэнд гэдэг нь юу хэлж байгаа вэ? Юуг тодорхойлж байгаа вэ? Ямар объектыг ярьж байгаа вэ? Тэнд гэдэг нь хүмүүсийг тодорхойлж байгаа. Экклесийг тодорхойлж байгаа гэсэн үг байхгүй юу? Экклесийг тодорхойлж байгаа. Хүмүүс байгаа газар харилцаа бий болж гэлдэг. Зарим хүмүүс ингэж боддог амар гоё кофе шопт амар гоё орчинд байдаг гэсэн зарим хүмүүс ганцаардаж сууж байдаг. Тэндээс ямар нэгэн гоё сайхан зүйлүүдийг хайж байдаг. Тэр нь тэгтээ цуглалт буюу эвдэл байж байдаг. Тэр үедээ л авах гоё сайхан мэдрэмж байдаг. Харин хүмүүс цугларах уу тэнд юу болох вэ? Тэнд жигхэн бурхны тэр ерөөлүүд тэр газар цуглах болно. Экклесээ цуглах үед. Зарим хүмүүс ингэж болно. Би ганцаараа байгаад хангалтцаа. Би бүгдийг мэдэн суран чадна. Ер нь ойлгомжтой асуудал гэж магадгүй зарим хүмүүс тэгж бодож болсон. Чуулганд олон жил яваад бид нар иймэрхүү бүдрүүлгийн дотор орох тохиолдол бас байж идэг. Гэхдээ тэр хүн яах вэ? Яг үнтэй би ганцаараа бурхантай цаг гаргажаа гэсэн чинь яг үндэ тэр бурхантай биш уцтай цаг үеж гаргацсан бижиж болох юм. Эсвэл ямар нэг К-драма ч юм уу те бүр тэрнийгээ бүр ингээд бурхнаас илүүгээр тавьчихсан тийм тэрнээсээ л ерөөсөө хамааралтай амьдчиж болох юм гэж болно. Утас нь ямар нэгэн байдлаар биднийг яах вэ? Одоо эзэмтсэнд байж иж болох юм. Тийм учраас ах トゥ нар минь ганцаараа байсанс хоёулаа илүү дээр. Ах トゥ ус хамтдаа байх нь бурханд ерөөл буухын цондон гэж хэлж болно. Цондон ч гэж юу гэдэг лээ. За. Тийм учраас ах トゥ нар минь хамтдаа байх нь бол бурхан үргэлж тэр итгэгчдийн дээр ерөөлөө хасгаад бэлэн байдаг шүү. Бэлэн байдаг шүү. За. Тийм учраас яах ёстойгоор бид нар эсийн бүлгийн системийг бид нар оруулах хэрэгтэй болсон. Энэ системийг та бүхэн тодорхой хараасаа гэж бас хэлмээр бид нар цаашдаа чуулган маань хэдэн эсийн бүлэг болоод хэрхэн задрах вэ гэдгийг бас бид нар эх 7 хоногт хийгээд эх 7 хоногт мөргөл тарсан дараа та бүхэнд амттай хоол бэлдээд бид нар анх удаа биш хоёр дахь удаага эсийн бүлгийн практикл одоо тийм процессыг бас бэлдсэн байгаа, хөтөлбөрийг бас бэлдсэн байгаа. За тэгээд яг уу икэм бол чуулган аажимдаа өснө. Заавал хайрын кафе, лав кафе сайн мэдээ тарах хөтөлбөр гих шаардлагагүй. Жижигээр 5-6 нийлээл сайн мэдээ тарах хөтөлбөр хамтдаа явах хөтөлбөр, гэртээ өрөх хөтөлбөр, янз бүрийн ресторан ч юм уу, янз бүрийн хоббигоороо цуглуул олон аргачлалууд яг эсийн бүлэг дотор боломжууд байдаг гэж хэлж болно. Нөөц боломжууд бол эсийн бүлэг дотор байдаг гэж хэлж болно. Тэгэх юм уу чуулган аажимдаа өснө. Аажимдаа өснө гэж ярьж байгаа. Аажимдаа өснө. За тэгээд яг уу бид нар бас Есүсийн загварыг бас харах хэрэгтэй. Есүс ирсэнийхаа дараачсан бас л юу болсон бэ? Тэр хин дээр төвлөрсөн бэ? 12 дагалдагчдаар төвлөрсөн. Бүгдээр хэлээд үзье 12 дагалдагчдаар төвлөрсөн. 12 дагалдагчдаар. Гэхдээ Есүсийг хараарай. Тэр 50000 хүн хоолсон шүү, тийм үү? 50000 хүний гаргалгаа нь бол 20000 хүн байгаа шүү, тийм үү? 20000 хүнийг хоолсон шүү дээ. Хоёрынтой хоолсон, тийм үү? Тэгээ маш олон гайхамшигтай гэсэн. Маш олон хүмүүс Есүс Христийг дагжсэн. Тэгээд маш олон хүмүүс сургаалуудаа хийжсэн. Тэгээд тэр олон хүмүүс дотор ч гэсэн юу байсан бэ? Дайснууд нь хүртэл дагалдаж явж исэн, тийм үү?
Эсэргүүцэж байгаа хүмүүс нь үрдэл дагалдаж явж ирсэн тийм үү? Эцэстээ сүүний цовдлогчсон хүмүүс үрдэл дагаж явж ирсэн тийм үү? Гэтэ Есүс түүнээс илүү чухал зүйл нь яг цөөн хүмүүстэй төвлөрч ирсэн. Тэр цөөн хүмүүсийн тоо бол 12 байсан. 12 дагалдагчд төвлөрсөн. 12 дагалдагчд. Тэгээд тэднийг яасан бэ? Матай номдэрс Марк номдэрс харах юм бол томилсоо гэж хэлсэн байгаа. Томилсоо гэж хэлсэн. 5,000 20,000 хүн надад өөрөөр тэр гайхамшигтайг үдсэн учраас тэднийг би томилно гэж юусэн яриаггүй. Тэр 12-ыг сонгоод тэднийг томилсон, бэлтгэсэн, тасгалжуулсан, хамтаа идэж уусан, хамтаа хонж, хамтаа ярьж, хамтаа сэтгэлээ хурцж, хамтаа залбирсан байхгүй юу? Тэд би энийг дэндүү сайн байдна. Харин өөр хүмүүс хараад тэр 12-ыг харахтаа энэ Юдас нь мөнгөний хулгайч юм бэлээ. Энэ Матай нь ерөөсөө юмд оролцдгүй тэгээд чимээгүй л яваад Есүсээс ерөөсөө салтгүй гэж янз бүрийн зүйлээр ярьж байсан баг. Гэтэ Есүс тэдний бүгдийг нэг зүрхээр Бурхны хайраар хайрлаж байсан. Яг бол энэ миний эсийн бүлэг гэж ярьж байгаа байхгүй юу? Эсийн бүлэг. Тэгээ манай жолооны эсийн бүлгүүд маань өөр өөрсдийн гой гой нэрнүүд бас өгсөн байгаа шээ тийм үү? Тийм учраас актуунаар Есүсийн стратеги системийн гол зорилго нь юу байсан бэ? Авралын тийм хаанчлалын гол зорилго нь юу байсан бэ? Тэд нар жижиг бүлгээр дамжуулаад дэлхийд хүрэх явдал байсан. Тэр жижигхэн бүлэг дэлхийд хүрсэн өнөөдөр. Тэр жижигхэн бүлэг нь өнөөдөр цаг хугацаа, он цаг, цус, нүж, хавчлаг, зовлон туулаад өнөөдөр яасан бэ? Мөрөд байр зовлон бий болоод өнөөдөр бас бид нар бий болсон биз дээ. Амен. Эсийн бүлгийн өрнөл ийм хүчтэй юм гэж ярьж байгаа. Тэр хүчтэй, тэр хүчрхэг байдлуудыг юу болсон бэ? Тэд нар гарангуудлаа үүс 2 дугаар бүлэгтээ боддоор хэрэгжүүлсэн байгаа байхгүй юу? Хэрэгжүүлсэн. Тэгээ учраас Есүс олон хүнд номлох нь сонирн биш байсан. Гайхамшиг үзүүлэх нь сонирн биш байсан. Юу чухал байсан бэ? Дагалдагч нар өөрчлөгч нь чухал байсан. Амен. Есүс өгснөхийн дараа юу болсон бэ? Есүс өгснөхийн дараа 5,000 хүмүүсээ бүгдээ надаас гайхамшиг харсан хүмүүс бүгдээ ирээрээ. Өгнөөс амьсан хүмүүс бүгдээ ахтуулаараа ирэх гэж юусэн яриаггүй. Тэр шууд нөгөө 12 лог очсон. Зүгтсэн, урвсан, худал ярьсан, өөрийг нь эсэргүүцсэн. Тэр хүмүүс рүү л очсон. Харин тэдгээр хүмүүс тэр зүйлүүдийг харсан дараа тэдний бодол, хандлага, хүсэл мөрөөдөл хүртэл өөрчлөгдсөн юм. Амен. Вау. Есүс 12 хүний гадаа дүрхийг биш зүрхийг харсан юм. Амен. Яна би таныг эсийн бүлгийн талаар илүү сайн ойлгоосаа гэж бас хэлмээр нь. Магадгүй жилийн дараа ч юм уу, сарын дараа ч юм уу, магадгүй удахгүй хэдэн сарын дараа танд ямар хэрэгтэй та ойлгох болно. Бид жоохон хичээх хэрэгтэй байгаа шүү. Амен. Есүс ямар нэгэн од болохыг од болоод гялалцаад инфлюенсер болох нь ерөөсөө тэр хүсээгүй. Тэр зүгээр хүмүүсийг өөрчлөхийн тулд л хэлээд ирсэн. Амен. Есүстэй уулзсан хүмүүс өнөөдөр энд яасан бэ? Өөрчлөгдсөн байгаа шүү, тийм үү? Өөрчлөгдөг бол та энэ газар суухгүй шүү, тийм үү? Хаа сууж явах вэ? Утсан дээр суужж болох юм, тийм үү? Уулан дээр суужж явах тийм мэдэхгүй шүү, тийм үү? Ямар нэгэн газар байж байгаа бох, тийм үү? Есүсийн модель загвар дараа нь 2 дугаар бүлэг дээр яасан гайхамшигтай үйлчлэнтэй гэж ярьж байгаа. Тэгээ бурхан бүрдээ тэр чуулганд бүр өөр оролцсон шүү дээ. Бүр юу болсон бэ? Авралтын тоог өдрөөс өдөрт нэмсэ гэж ярьж байгаа байхгүй. Хүмүүсийн хайх хүндлийг хүлээгээ зогсохгүй бурханы тэр тааллыг хүлээж авсан байгаа байхгүй. Тэгээ бурханы таалалд ямар чуулган нийцдэг вэ? Бурханы таалалд гоё микрофонтой, техник тоног төхөөрөмжтэй юу? Нөө. Бурхан биднээс өөр зүйлүүд өгсөж идэг. Жинхэнэ загвар юу вэ? Тэр өдөр бүр сүмд буюу. Өдөр бүр сүмд гэдэг нь юу гэж хэлж байгаа вэ? Өдөр болгон сүмд очих процессууд бас байхыг үгүйсэхгүй. Тэгэхээр сүмд цугларсан гэдэг нь болохоор тэд эзний өдөр цугларсан. Яг л тэд ч 20,000 болоод эхэлсэн учраас сүмд цугларахгүй яг ээлж ээлжээр мөргөл өргөө залбираад эсвэл цуглах газар байхгүй айлаасаа зарим айлд эсэргүүцээд зарим айлд очих гэсэн янз бүр хавчлагт янз бүрийн зүйлүүд болоод өдөр болгон ямар нэгэн байдлаар сүмд 24 цаг ч юм уу онгорхоо байсаа гэж хэлж болно. Нэггүй өдөр болгон ирэх тухай бол биш. Магадгүй ирсэн байхыг бас үгүйсэхгүй. Тэнд хэрийг залбирч явж болно гэсэн утгатай зүйл юм. Тийм үү? Тийм учраас юу вэ? Тэд том цуглалтыг бол маш сайн хийсэн гэж хэлж байна. Маш сайн хийсэн. Тэгээд тэд яасан бэ? 45 43 дээрээс харах юм бол тэд сургаал сонссон. Сургаал сонсоод залбирсан. Тэгээд хуваалцсан. Хуваалцаа гэдэг нь юу хэлж байгаа вэ? Бид хэд хэдэн агуулгуудыг грекээр тайлбарлаж ш тийм үү? Өмнө ярьжсэн. Хуваалцсан гэдэг нь болохоор мэдсэн зүйлүүдийг мэдээлэл өөртөө хадгалаад эсвэл өөрийгөө боловсруулаад амьдрах биш. Гаргаад нөлөө үзүүлээд өөрчлөлт үзүүлэхийн төлөө зүтгэх золиос зориултыг зүтлийг тодорхойлж байгаа гэж хэлж байна. Тэгээ бодит мэдээж хэрэгцээний тухай бол энд гарч байгаа.
Тэгээд айлаас айл гэдэг нь болохоор жижиг бүлэг байхгүй. Айлаас айл гэдэг нь жижиг бүлэг. Байгууллага бол биш. Жижиг бүлэг. Тэгэд айлд очих юм бол мэдээж хооллож унталт янз бүрийн байдлаар ингэ болно шүү тийм үү. Магадгүй гэртээ хүн хамгийн яг уу тайван байх бах. Тухайн үеийн соёлыг харах юм бол тийм соёл гэж юусэн байхгүйсэн. Тийм систем гэж юусэн байхгүйсэн. Энэ бол ариун сүнсээр хийгдсэн ажил байхгүй. Энэ бол Бурхны Есүсийн хүсэл Бурхны тэр гаргасан загварын ажил байгаа байхгүй. Харин дэлхийн загвар бол юу вэ? Баячуудын айлчууд ядууч юм хамаагүй хүн орж болохгүй. Ядуучуудад баячууд юм уу эсвэл ингийн хүмүүс орж болохгүй. Тэд дог дохуу хийн орох юм бол доошоо орно гэж хэлж байгаа. Харин сүм бол бүх хүмүүс нээлттэй байсан. Амен. Тийм учраас чуулган яг хоёр даалгавчтай шувуу шиг тавгүй төсөөлөөсэй гэж хэлмээр байна. Нэг даалгавч нь бол том цуглалт, нөгөө даалгавч нь бол жижиг цуглалт байх хэвээр. Амен. Тавгүй харж байна уу? Тэгвэл бид нар яг том цуглалт дээр хамтаа магтаад, сургаал сонсоод бие биентэй урам зориг яг Бурхны үгээр дамжуулаад олж авна гэсэн утгатай зүйл. Дараа нь бид эсрэг бүлэг дээр яг тэр осон зүйлүүдийг бид нар ярилцах хэрэгтэй, солилцох хэрэгтэй, сонсох хэрэгтэй. Бид нар тэнд уйлж болно. Заавал сэтгэл хөдлөл бид нар нулимсаар харах зүйл бол биш юм а гэж хэлж байгаа. Тэгээд яг харилцсан гэсэн утгатай зүйл. Тэгээд биеийнхээ амьдралыг хараа боддоор хараа туслах цуслаа юу вэ гэдэг бас эдгээр оролцоонууд бол жижиг бүлэгт байдаг юм а гэж хэлж байгаа. Амен. Өнөө цаг үе сатаны хамгийн том аимшигт зүйл нь итгэгчдийг хамтаа байлгахаас эсрэг төлөвлөгөөн төр маш их ажиллаж байгаа. 7 хоногийн дотор цугларах юм бол чи ажилдаа штэ. Чи эсвэл ядарч штэ. Эсвэл чи сошиалаар хаалта бүгдээрээ стресстэй байгаа штэ. Өшөө чи сошиалаар хаалта нийгэм дандаа тийм яриад байгаа штэ. Цуглах боломж байхгүй штэ гэж. Бид нар тийм нийгмийн дуу хоолойгоор амьдарч байгаа гэж болно. Харин ариун сүнсээр дүүрхөд, Бурхны сургаалаар дүүрхөд бид нар нэг даалгавч нь нөгөө даалгавчд болох юм бол бид нар өөрөө ихгүй цаг гаргаж чадна. Золиос гаргаж чадна. Бид нар энэ амьдралыг хэм маягийн сургаж бий болгож чадна гэж хэлж байна. Амен. Хэрвээ нэг даалгавч нь байхгүй бол энэ зүглээ удахгүй гэд магадгүй нэг даалгавчгүй шууч нэг сонин одоо унаа шүү дээ тийм үү. Тийм учраас манай чуулган яах ёстой вэ? Том зүглэлтийг сайн хийж, нэгдсэн зүглэлтийг сайн хийхээс гадна бид нар жижиг зүйлтэй ихгүй болвол хичнээн сайн зүйл хийсэн ч гэсэн сайн зорилго сайн юмд ярьсан ч гэсэн чиглэл нь буруу байх болно. Тийм учраас ах トゥ нар минь бид нар эрүүл чуулган болохын тулд яах ёстой вэ? Аюулгүй олон мэдээллүүдийг суралцж авах тухай биш. Бид нар эхлээд цуглалтаа тодорхойлох ёстой. Цуглалтаа бид нар яах ёстой? Амьлуулах ёстой. Амен. Анхны чуулган юунд дээр төвлөрөөгүй вэ? Барилга байшин дээр төвлөрөөгүй. Мөнгө төгрөгн дээр төвлөрөөгүй. Хүү ямар нэг юм хийхдээ дандаа мөнгө хардаг. Орчин нөхцөлийг хардаг. Мөн үү? Чадвартай чадваргүй үнийг харж идэг. Ариун сүнс бол бидний сэтгэл хангалуун байдал. Тийм учраас ах トゥ нар минь бид нар жижиг бүлгээр цуглаж чадах юм бол давуу талыг тавганд ярьж өгнө. Энд хүн болгон оролцдог. Хүн болгон оролцдог. Би жишээ нь зарим хүмүүстээ уулзмаар санагддаг. Гэхдээ бид нар ямар нэгэн байдлаар бэрхшээг тохиолдвол ямар нэгэн тодорхойгүй дээр хан хэрмүүд бас байх үед бас байж идэг. Гэхдээ эсийн бүлэгт бол тийм байх боломжгүй. Эсийн бүлэгт тийм байх боломжгүй. Тийм учраас харин хүн болгон тэнд яаж хуваалцах боломжтой газар бол жижиг бүлэг юм. Амен. Тийм учраас та бүхэн чуулганы систем буюу энэ эсийн бүлгийг та бүхэн хүндлээд бас өөрийн болгоод өөрийгөө бас оруулаад бусдыг бас оруулах юм орон зайг бий болгосон гэж хэлмээр байгаа. Эсийн бүлэгт гүн харилцаа болно. Энгийн харилцаа биш. Том цуглалт дээр энгийн харилцаа байх болно. Оо сайн уу? Оо өвцөн үү? Оо тийм үү? Яна залбирна гэж дуусна. Харин эсийн бүлэгт бол хамтаа залбирая гэж ярина. Хамтаа залбирая. Харин том цуглалт дээр юу болох вэ? Оо залбирна гэж хэлээд мартах үед бас байна. Харин жижиг бүлэг бол хамтаа залбирах болно. Хамтаа сонсох болно. Тэгээд жижиг бүлэг бол юу гэхээр биднийг итгэлээр өдөр болгон амьдруулахад гол холбоосыг хийж өгдөг. Connect болж өгдөг тийм үү? Бид нар ямар нэгэн газар очтол хамгийн түрүүнд Wi-Fi хайдаг штэ. Эсвэл дата тусаад ямар нэгэн үүрэн телефон руу холбогддог штэ тийм үү? Мөнгөө зарцуулдаг штэ тийм үү? Мөн үү? Яг үүнтэй адилхан бидний гол коннект амьд байх итгэлийг үнэн байлгах, тодорхой байлгах, зүгээрээ та алдаа оноотой байж болно. Эхтэл амьд байлгах ямар ч гэсэн дэнд дун таныг эзний гэр хүчтэй авч явах газар ч юм бол эсийн бүлэг шүү. Амен. Эсийн бүлэг.
Заримдаа эсийн бүлэгт ирсэн ч гэсэн жүжигчний өдөр ирэхгүй хүмүүс бас байж идэг. Тийм. Заримдаа эсийн өдөр ирдэг ч гэсэн эсийн бүлэгт ирдэг хүмүүс бас байж идэг. Гэхдээ бид энэ хоёр даалгавч хоёулаа дэвэх ёстой. Хүнтэй ч хүнгүй ч ямар ч байсан дэвэх ёстой. Тэр орон зай хизээ нэгэн цагт эзний ивэлээ дүүрэх болгож ирж байгаа. Эзэн яасан бэ? Ийм бүлэгтэй чуулганыг ивээсэн байхгүй юу? Тэд нар бөөнөрөө айл очоогүй штэ манайха хараараа. Төсөөлөө зүгээр ингээд зураглая. Бөөнөрөө айл очоогүй штэ. 2-3 мянгараа тийм үү? Хэсэг хэсгээрээ айлж утсан. Хэсэг хэсгээрээ үхэлсэн. Эсийн бүлэг өсвөрийн чуулганч гэсэн бас амархан хэрэглэх боломжтой. Мэдсэн сурсан ойлгосон зүйлүүдийг хоорондоо хуваалцдаг. Тийм учраас актуар бид нар нэм гараг дээр цуглагддаг, төвлөрдөг чуулган биш. Бид нар яах ёстой вэ? Эсийн бүлэг дээр бас зэрэгцүүлэн төвлөрдөг чуулган болохыг та бүхнээс ятгах байна. Бид нар барилгагүй байсан ч гэсэн бид нар эсийн бүлэг манд цуглах потенциалтай байх ёстой. Амен. Тэгвэл асуултыг гаргая. Би зөвхөн нэм гарагийн итгэж байна уу? Яг одоо бодоорой. Эсвэл би 7 хоногийн турш яг итгэлийн амьдралаар амьдарч байгаа итгэж байна уу? Хэрвээ та үнэхээр итгэлээр өсөхийг хүсэж байгаа, чуулгантай нэгдэхийг хүсэж байгаа бол чуулганд нэгдээд бүх хүмүүс чамайг анхаар, бүх хүмүүстэй харилцаатай ба тэр бол чухал биш ээ. Бидний хувьд бол намайг сонсох тэр эсийн бүлгэл чухал. Тэгээ том чуулгануудыг харахад яаж амьдраад байдаг юм бэ гэж заримдаа бодогддог. Тэгтээ хүмүүс чуулгандаа очих маш дуртай. Яагаад гэвэл эсийн бүлэг байгаа учраас чуулганд очдог. Чуулганд очдог. Тийм учраас ахтунаар минь ээ. Бүгдээр эсийн бүлэгтээ илүү анхаарал тавьцгаая. Жинхэнэ итгэлийн амьдралыг хүсэж байгаа бол та бүхэн яг одооноос эсийн бүлгийн харилцаанд нэгдэж ороорой. Нэгдэж ороорой. Эсийн бүлгийн хүч чадал нөлөө гэж бас байгаа тийм үү? Эсийн бүлэг бол зүгээр нэг цай уугаад, кофе уугаад юмс гой хоол идээд дуустах газар бол биш. Тэр нь чухал биш. Бид нар тэгтээ гэртээ очиж идэж ууж эсвэл өөрийнхөө мөнгөөр ч юм уу янз бүрийн байдлаар авчулна. Зарим эсийн бүлэг өмнөөс болоод унсан бүдэрсэн тохиолдол бас байж идэг. Бүр кофенээс болоод цуглаанд ирэхгүй болцсон зээл авсан тохиолдол бас байж. Харин эсийн бүлэг бол юу байх ёстой вэ гэхээр хамтдаа сэтгэлээ хуваалцах, амьдралаа хуваалцах, тэрийг л идэж уух газар байхгүй юу? Амен. Тийм учраас барилга баашин гоё орчин нөхцөл төр төвлөрөхөөс илүүгээр бид нар залбирчулах газар, цуглуулах газар, хуваалцах болох газар л бол жинхэнэ кул газар наа гэж хэлж байгаа. Зарим хүмүүс өөрөөр сүмдэл очивол бурхан байна. Сүмдэл очивол нэм гарагийн цуглаанд очивол одоо өөрийгөө итгэжээ гэж тодорхойлох хүмүүсээс байж идэг. Гэхдээ тэр 7 хоногийн турш ерөөс юу ч сургаагүй, юу залбираагүй, юу ч хуваалцаагүй, юу ч сонсоогүй. Зүгээр л амьдрал дунд дин дүн хийгээд явцсан. Тийм учраас бидний явах бидний нэг хөл юу байх ёстой вэ? Эсний өдөр нөгөө хөл маань эсийн бүлэг байх ёстой. Тэгээд бидний явах ёстой үүнийг хослуулах юм бол та яах ёстой вэ? Итгэлийн амьдралаар сайн явж чадна гэж ярьж байгаа. Эсийн бүлгийн хүч чадал юунд огшиж байгаа вэ? Эсийн бүлэг бид нар сайжруулж чадах юм бол бид нар энэ 3 зүйлийг л хийж чадна. Энэ 3 зүйл боддоор бидний амьдралд хэрэглэгдэнэ гэсэн утгатай зүйл. Ач тус үр нөлөөгөө үзүүлнэ гэсэн утгатай. Эхнийх нь юу вэ? Халамж ирнэ. Халамж ирнэ. Бид нар биенийхээ зовлон сонсно, ачааг хуваалцсан, өвдөлтөө хуваалцсан, эргэж тойлно, тийм үү? Тийм үү? Эдгээр зүйлүүд хаана бий болох вэ? Эсийн бүлэгт бий болно. Чуулган энийг хариуцах зүйл бол биш. Эсийн бүлэг яг уу энэ жинхэнэ энэ зүйлүүдийг бий болно. Та бүхэн Монголд Христ итгэл орж ирээд эхний он жилүүд ямар байсан бэхээр бүгдээр эсийн бүлэг байсан байхгүй юу? Бүлгээр цуглдаг байсан байхгүй юу? Бие бинийгээ хамгаалж тойлдог байсан байхгүй юу? Сонсдог байсан байхгүй юу? Бие бинийдээ очдог байсан байхгүй юу? Тэр үед кофе шоп байхгүй байсан ч гэсэн бид заавал кофе шоп гэдэг нэг өссөн хүмүүс ямар нэгэн кофегаар дутагдсан тийм комплекс юм бол биш. Бид нар бол эзний сүнсээр үргэлж дутагддаг хүмүүс аахгүй юу? Тэгвэл тэр хайр халамж хайрыг хаана үзүүлэхөөр эсийн бүлэг дүүргэж өгдөг газар юм аа. Энд итгэлцэл бий болж эхэлнэ. За манай эсийн ахлагчаар бол итгэлцлийн тухай, нууцын тухай, хариуцлагын тухай маш олон зүйлүүдийг суралцсан байна. Тийм учраас ахтунаар минь
Та нэм гарагт ирээд надад хэцүү байна. Амьдрал тийм байна. Би тэгээд ингээд байна гэж ярьж байгаа бол та яах вэ? Хүмүүс бурхан чамтай хамт байгаа болтгоо залбирал өнгөрчөөж болно. Гэхдээ юу вэ? Эсрэг бүлэг суух юм бол хүмүүс чамаа ямар асуултаа байгааг сонсож өгөх болно. Анхаарч өгөх болно. Магадгүй ариусус чамд кинийгээр дамжуулах туслах болно гэж ярьж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд чамтай хамт уйлах болно. Чамтай хамт бас ялалтын чинь төлөө баярлах газар бол жинхэнэ чуулган юу эсрэг бүлэг юм а гэж ярьж байгаа. Мөн өсөлт болно. Зүгээр нэг цуглараад нэг кивийн газар бол биш. Цуглах тусам өсөлтүүд явагддаг. Цуглах тусам тэнд явах өөрчлөлтүүд явагддаг. Амен. Бо яах гэж цугларч байгаа юм бэ? Би өөрчлөгдөхийн тулд, өрөөгдөхийн тулд юм. Амен. Өрөөгдөхийн тулд. Бид нар сургаалт өгсөн ном дээр харах юм бол одоо төмөрөө илтгэе гэсэн үг байдаг шүү тийм үү? 27 би 17 дээр тийм. Төмөрөө тэгэхээр төмөр ганцаараа байх юм бол ирлэгдэхгүй. Мохоо. Мөөхөр явах болно. Хань өсөлт гэдэг нь процессыг юу гэж байгаа? Хоорондоо мөргөлтгийг ярьж байгаа байхгүй юу? Хавилтгийг ярьж байгаа байхгүй юу? Магадгүй чиний эсэм бүлэг чинь за тэрмэн чиний ярьж байгаа зүйл чинь нэг л биш байна да гэж хэлэхэд төмөрөө ирлэх болно. Энэ бол өсөлтийн процесс. Харин чи ганцаараа сайн явж байгаа юм шиг харагдаж болно. Гэтэ чамд хин нэгэн үг хэлэхгүй байна гэдэг нь яах вэ? Чи өсөхгүй гэсэн үг байхгүй юу? Чиний үннийг хэлэхгүй байна гэдэг нь яах вэ? Чи өсөхгүй л гэсэн утгатай зүйл байхгүй юу? Харин эсэм бүлэг бол яах вэ? Тэр чи хэлж болно. Магадгүй чамд сөүслэг те эрүүл тийм шүүмжлэг хэлэх болно. Чиний төлөө хэлэх болно. Заримдаа чи эсэм бүлэгт тухгүй ажиж болно. Харин чи тэнд засагдаад хавиралдаад төмөрөөр хоорондоо мөргөлдөд дараа тухтай болох болно. Энийг өсөлт гэж ярьж байгаа. Мэдээж дандаа сул талыг ярих, сайн талыг чи ярих тусам чи яах вэ? Улам онгорхон болно. Улам хөөрөх болно. Улам баярлах болно. Улам илүү хөгжих болно. Амен. Тийм учраас ахтуунаар нэ. Эсийн бүлэг бол ийм ач тустай юм. Бас эсийн бүлэг намайг хамгаалдаг. Хамгаалтын алба гэж ярьдаг шүү дээ. Хамгаалтын газар гэж хэлж болно. Магадгүй бөөнөр явж байгаа чамдар хин нэг ярихгүй жиж болох юм. Чи нэг удаа ярихгүй, хоёр удаа ярихгүй, гурван удаа ярихгүй, магадгүй ингээд 4 5 удаа ярихгүй. Тэгэл магадгүй бүр ирэхгүй болчих аюул байл хүч болох юм. Ирэхгүйс ч болох юм байна гэж. Харин эсийн бүлэг болохоор чам руу ярина. Сайн байна уу? Процедрак кинерстрог яагаад ирэхгүй байна гэж ярих болно. Мөн үү? Ярина штэ. Тэгэхээр эсийн бүлэг чам руу ярих болно. Дахиад ирэхгүй бол чамайг амар их санаад байна гэж. Чи магадгүй дургуй зөв янз бүрийн ингээд би бүү асуудаг гэж хэлнэ. Харин эсийн бүлэг дахиад залгаад залбирч байна. Юу болж байна? Тэ асуудал яаж байна гэж асуух болно. Чиний төлөө тэр чамтай холбогдох болно. Амен. Тийм учраас эсийн бүлэгчний ахлагч нь чат бичиг ямар нэг групптэй янз бүрийн бичиг та бүхэн гоё амьд харилцаатай байгаараа. Гүндрөө бас ингэж ирсэн. Өө шиш одоо яагаад ингэж алга болчихваа. 3 сар баг байхгүй штэ. Чамайг цагдаад мэдүүлдэг юм уу гэж бодоод гээд хошигсон байхгүй юу? Эсийн бүлгийн ахлагч бол өөр ихгүй ийм болдог. Эсийн бүлэгт ийм харилцаа болдог. Мэдээж ахлагч нь ганцаар хийх зүйл бол биш. Эсийн бүлэг бие биендээ хайртай болж гэлдэг. Би гүүгээр биенийхээ ирэхгүй хатар орон зай гүгүүлж гэлдэг. Тийм үү? Чамааг сэргээдэг, чамааг буцааж авчирч, чамааг хин нэгнээс хамгаалдаг, муу нэгнээс хамгаалдаг газар бол эсийн бүлэг байх болно. Амен. Амен. Тийм учраас бидний явах ёстой чуулганы системийг явах ёстой. Эрүүл чуулган болохын тулд, хөгжсөн чуулган болохын тулд, итгэлийн өргөж өсдөг чуулган болохын тулд явах ёстой. Бүгдээрээ энэ бүрдийн хоёр дагалгчийг бүгдээрээ дэвцгээе. Дэвцгээе тийм үү? Чуулган юугаар хүчтэй болдог вэ? Сайн анхаараарай. Гой байр, дулаан орчин ямар юм дээр идэх хогчлоор хүчтэй болдог юм аа. Чуулган бол системээр хүчтэй болдог. Хүчтэй болдог. Хэрвээ чуулган яавал хүчтэй болдгоо гэж зарим андуурлага сайн номлогч, сайн пастораас хамаарнаг бол уучлаарай. Би хизээ нэг өдөр энэ дэлхийг орох болно. Хизээ нэг өдөр тэтгэвртэй гарах болно. Эзэн өөрийнхөө чуулганыг авч явна. Энэ бол эзний чуулган. Амен. Чиний эсийн бүлгийг чсэн эзэн үддэх болно. Амен. Тийм учраас эсийн бүлэг дотор хэн байгаа вэ? Эдний эзэн Есүс байгаа. Эдний гурлаар оршиж бурхан бас эсийн бүлгээр бидний донд оршиж байгаа. Амен. Өдөрөө хичээцгээе.
Сайн биш гэдэг үг нэг сайн болохын тулд бид нар эсийн бүлгээ хөгжүүлэх хэрэгтэй. Эсийн бүлэг хүчтэй газар хүн болгон чуулгандаа танигдах боломжтой. Чуулганыхаа нэг хэсэг, нэг эдис юм а гэдгийг бас мэдэх боломжтой байдаг. Эсийн бүлэг хүчтэй байх тусам чуулган өсөж автоматар тэр газар нийгэмдээ үр нөлөөгөө үзүүлж байдаг. Эсийн бүлэг сайн байх юм бол нэг дор хитэн мэгүүж суулгах боломжтой. Амен. Тийм учраас чуулганыг амьтай байлгах талбар бол хамгийн чухал зүйл бол түрүү хэлсэн эсийн бүлэг, жижиг бүлэг. Тийм учраас охтууд бүгдээрээ хичээцгээе. Хажуу найрсаг хэлцгээе. Эсийн бүлэгтэй хичээцгээе гэж хэлье. Тэгэхээр би таныг одоо шинэ шийдвэр гаргаасаа гэж уриалмаар байгаа. Шинэ шийдвэр. Тэрний үгээр та эсийн бүлэгт байхгүй байгаа биш үсттэй. Гэхдээ та сайн итгэж байж болно шүү. Мундаг сайн ярьдаг итгэж байж болно. Гэхдээ та ганцаараа явж байгаа. Эсийн бүлэгт байхгүй бол. Мөн үү? Ганцаараа явж байгаа. Бас та итгэхгүй байж болно. Та ирдэг, нээлттэй. Гэхдээ та өсөхгүй. Бид нэг албан байгууллага, янз бүрийн конференц бидийг өсөхгүй. Биднийг яг эсийн бүлэг өсөх болно. Биднийг эсийн бүлэг өсөх болно. Амен. Мөн та удирдахч болох боломжтой. Энийг чуулган танд нээлттэй болгож өгч байгаа шүү. Өнөөдөр эсийн бүлгийн ахлагчдаар олон болж төрж гарах хэрэгтэй. 10, 50, 100, 1000 болох хэрэгтэй. Та ийм төсөөл зураглалыг хардаг уу? Эсвэл ийм төсөөл зураглалыг хараад айдаг уу, эмээдэг үү? Хэрвээ та үнэхээр эсийн бүлэгтэй хамрагдах юм бол өөрийн ирэхгүй энэ зүйлүүдийг хийх болно. Өөрийн ирэхгүй. Тийм учраас зарим том топ байгууллагууд, дэлхийн том топ байгууллагууд юунаас загвар авдаг вэ гэхээр Библиэс загвар авдаг гэж ярьдаг. Энэ систем бүтцийг ашигладаг гэж хэлж байна. Үүнээс ууч маш олон сүлжээний бизнесүүд гарсан байдаг. 38 онд анхных гарсан гэж ярьдаг тийм үү? Тийм учраас энэ Библи бол нэгэн эртний хүмүүсийн хэр зэрэг зохион байгуулалт бүтцтэйгээр амьдрахыг бидэнд маш сайн, маш тодорхойгоор зааж өгч байгаа. Амен. Тийм учраас бид нар үзэгч нар өнөөдөр энэ газар үзэгч нар биш шүү та нар. Бид нар ямар хүмүүс вэ? Бид нар эндээс гараад өөрчлөлтийг хийхээр, өөрчлөлтөөр нөлөөлөхөөр, эсийн бүлэгтээ цуглархаар энэ судлаасаа босох болно. Одоогоос бүгд нэгцэцгээе. Нэгцэцгээ хамтаа залбирцгаая. Хамтаа эсийн бүгд залбирцгаая.